наймны өдөр батлсан өмгөөлийн тухай хууль, өмгөөлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль, 2021 оны 1-р сарын 25-ны өдөр батлсан Монгол Улсын шүүхийн тухай хуульд нийцүүлэн Монгол Улсын Их Хурлын 2020 оны 24-р тогтоолоор батлсан Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан зорилтыг үндэслэн боловсруулсан хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг танилцуулж байна. Хуулийн төсөл 7 бүлэг 41 зүйлтэй бөгөөд хуульчийн мэргэжлийн шалгалтыг зохион байгуулах, хуульчид тавигдах нийтлэг шаардлагыг тодорхойлох, хуульч бэлтгэх сургалтын хөтөлбөрийн магадлан итгэмжлэл, хуульчийн үргэлжилсэн сургалт болон эдгээр үндсэн чигүүргээ хэрэгжүүлэх хуульчтай холбооны эрх зүйн байдлыг дараах байдлаар тусган боловсруулсан. Хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд зөвхөн шүүгч, прокурор, өмгөөлөгчийг хуульчаар ажилласан тооцох зохицуулалт үйлчилж байсныг үндсэн хуулийн цэцэн шийдвэрт нийцүүлэн өргөжүүлж, шүүгчийн туслах нотариатч, төрийн байгууллага, магадлан итгэмжлэгдсэн хуульчин сургуулийн багш, хуулийн этгээдэд ажиллаж байгаа хуульчийг хуульчаар ажилласан тооцох зохицуултыг тусгаж, харин магадлан итгэмжлэгдсэн хуульчин сургуулийн багш, төрийн байгууллага, хуулийн этгээдэд хуульчаар ажилласан тооцох албан тушаалын жагсаалтыг хуульчтай холбооны удирдах зөвлөл батлахаар тусглаа. Мөн эрх зүйч мэрэгжилтэй Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүн, Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн, шүүхийн сангийн хорооны гишүүнээр ажилласан болон ажиллаж байгаа хүн өөрөө хүсэлт гаргаж хуульчдын холбоонд бүртгүүлснээр хуульчийн зөвшөөрлийг олгосон тооцох зохицуултыг бий болголоо. Өөрөөр хэлбэл хуульчин өндөр мэрэгшилтэй байх, энэ чиглэлээр тодорхой хугацаанд ажилласан байх болон бусад шаардлага шалгуурыг тус тусын хуулиар тусгаалan тавьсан тул уг албан тушаалд ажилласан болон ажиллаж байгаа эдгээр тодорхой тооны этгээдэд хуульчийн зөвшөөрлийг олгох боломжтой гэж үзсэн болно. Хуульч бэлтгэх үйл ажиллагааг боловсруулгын болгох зорилгоор хуульчин сургуулийн сургалтын хөтөлбөрийг заавал магадлан итгэмжилдэг байх, хуульчин сургуулийн үндсэн ангиар эрх зүйч бэлтгэхэд бакалаврын зэрэг олгох, харин ичнээ орон ангиар эрх зүйч бэлтгэхэд дипломын зэрэг олгохоор тусглаа. Цаашид засгийн газраас эдийн засаг, бизнесийн чиглэлээр хуульчийг дүлгүү бэлтгэх бодлого баримтлах зорилгоор хуульчин сургуульд суралцагч нь эрх зүйч мэрэгчлэр төгсөж, суралцагч төгсөлтөө нийт судалсан хичээлийн 30-аас доош хувь нь хувийн эрх зүйн хичээлээр чиглэлээр хичээл байх зохицуултыг шинээр тусглаа. Мөн хуульчийн үргэлжилсэн сургалтыг хуульчдын холбоо нь бусад холбоонд танхимтай хамтран зохион байгуулах талаар тусгсан болно. Ингэхдээ нийт багт цагийн тодорхой хувийг хуульчдын холбооноос зохион байгуулсан сургалтанд хамрагдах байдлаар тусглаа. 2021 оны 5-р сарын 18-ны өдрийн байдлаар Монголын хуульчдын холбоонд бүртгэлтэй нийт 6,158 хуульч байна. Үүнээс шүүгч 518, прокурор 522, өмгөөлөгч 2615, бусад хуульч 2446, нотариатч 277 байна. Хуулийн төсөл тусгасны дагуу хуульч бүр хуульчдын холбооны гишүүн байх бөгөөд, харин Монгол Улсын Их Хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр батлсан Монгол Улсын шүүхийн тухай хуульд нийцүүлэх зорилгоор шүүгчээр томилогдсон хуульч нь хуульчдын холбооны гишүүнчлээс өөрийн хүсэлтээр түдгэлцэж болох зохицуултыг бий болголоо. Түүнчлэн хуулийн төслийг боловсруулахдаа хуульчдын холбоог оновчтой, тогтвортой, үр дүнтэй ажиллах боломжийг бүрдүүлэхийг зорилоо. Ингэхдээ хуульчдын өөрөө удирдах ёсны эрх барих дээд байгууллага болох хуульчдын их хурл нь нийт гишүүдийн 10-аас доошгүй хувийн бүрэлдэхүүнтэйгээр 2 жил тутам хуульчдын холбооны удирдах зүйлийн бүр эрхийн хугацаа 3 жил зэрэг өөр хоорондоо уялдаагүй байдлаар хэрэгжиж байсан зохицуултыг өөрчилж, шүүгч, прокурор, өмгөөлөгч, нотариатч, бусад хуульчдын тэнцүү төлөөлөл бүхий нийт 200 гишүүнийг 4 жил тутам нэг удаа хуралдахаар удирдах зүйл хяналтын зөвлөл ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацааг мөн 4 жил байхаар уялдуулан тусглаа. Хуулийн төсөлд нийт 22 байгууллагаас саналийг авч дурцгсан бөгөөд хуулийн төслийг хууль зүйн дотоод хэргийн яамны албан ёсны цахим хуудсанд байршуулж олон нийтийн саналийг авч тусгсан болно.
хуулийн төслийн үүсэл баримтлал, хуулийн төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх хэсгийг шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, хуульчин дотоодын сайд баярлалаа. Одоо төслийн талаарх хууль зүйн байнгын орооны санал төгөлтийг Улсын хурлын гишүүн Жамийн Орлогийн Сүхбаатар танилцуулна. А, Лавгийн Мөнхбаатар гишүүн.